Өглөө өдөр оройн мэнд өнөөдөр өөрийнхөө мейкап хийж байгаа бичлэгийг бичиж үзлээ. Зүгээр ингээд амар тийм хөгжилтэй маркер гэх юм уу. Тэгээд ингээд дуу тавьж байгаад уг нь эхлээд дуулж муулаад дээсэн юм аа. Тэгээд сүүлдээ за за болио болио зүгээр нүүрээ будаж эхэлсэн маань аргагүй сэдвэр бэлэг гээд ингээд нүүрний будаг авсан бэлгээ тусаж үзэж байгаа юм. За ингээд ээжийн шинээр авч өгсөн кремийг түрхлээ. За, бичлэг эхлэхэд бол primer аа түрхсэн байсан. Тэгээд concealer болгоод цагаан крем ашиглаж байна. Тэгээд бас өөр юугаар тараагаад байгаа юм. Тэгчээд одоо над хүүхэн чинь ингээ хойшоороо дуугаа сольж байгаа байхгүй. Энэ компьютер дээр дууны яа. За, сүүдэр, газрын сүүдэр. Тэгээд хамрын сүүдэр. Red lip. Угаасаа ингэж тарах хэрэгтэй. Red lip, red lip. Хийгээд одоо тэн уг нь бол улаан тэнээр будахгүй гэж ангийнхандаа яагаад ч юм амласан. Дахиад намайг улаан тэнтэй та нар харахгүй байх шүү гэж хэлсэн чинь намайг улаан тэн түрхэхийг харна л гэсэн. Гэхдээ өчигдөр харсан. За, тэгээд доогоороо доод цохио зурж байна. Тэгээд яг энэ багснууд нь бүгдээрээ шинэ за юу. Тэгээд бүр ингээд багийнхаа охиноос багс бэлгэнд аваад амар баярласан. Red lip, red lip. Тэгээд highlight түрхэж байна. Red lip, red lip, red lip, red lip. Тэгээ үс туснаас хойш байнгын энэ үйлдлийг хийж байгаа, ингээд үсээ ингээд хойш нь ингээд мэ мэ гэд ингээд энэ бол амар сонин үйлдэл байгаа. Үс ургаж эхэлснээс хойш л энэ юм хийж юм нэрээ тэрнээс өмнө хийдэггүй л байлаа. Айгүй богино үстэй байсан шүү дээ. За, контур зурж байна. Энэ ингээд айгүй сонин за юу. Миний уг нь бол ингээд яг тийм ил давхраа байдаггүй. Яг энэ нэг бүр ингээ нүдээ анилах юм бол 70 давхраатай за юу. Тэгсэн хэрнээ ингээд сүүлийн үед, өөрөөр хэлбэл оюутан болсноос хойш ингээд хоёр нүд маань нэгэн зэрэг биш, нэг нэгээрээ давхраа ордог болсон. Тэгээд ингээд уржигдар зүүн нүд давхраатай байж байгаад тэгээд ингээд өнөөдөр болохоор баруун нүд давхраатай болчихсон. Тэгээ контур маань өөр болж харагдаад би бүр ингээ уур хүрээд одоо яг яах вэ гэсэн бодолтой бас байсан. За, уруулаа улаанаар будсан. Чолко гаргаж үзсэн чинь амар сонин харагдаад яах вэ? За бүр дараа ичээ гээд дахиад бас бэлгэнд авсан нөгөө нэг ийм нийтэнкээрээ дараа хийчихсэн. Чолк молкийг бол зүгээр дарна гээд. За, тэгээ би хөөрхөн мань үгээ шалгаж байна. За, энэ хүрээд бичлэг дууслаа. Хөөрхөн царайлах гэж зөндөөл маяглалаа. Тэгээд нэг иймэрхүү ууйдсандаа хийсэн юм боллоо. Үзвэл үзэхгүй дөө, үзэхгүй бол болохгүй дөө.